Парламент тавтгийн ажлын цаг дууссан хойно эсвэл баяр ёслолын өмнөхөн хувилдааны шинжтэй шийдвэрүүдийг сэмхэн гинэт гаргачихдаг аргатай. Энэ удаач гисэн ашигт малтамлын тухай хувьд нэмэлт оруулах, гацууртын ордын төрийн эзэмшлийн хувь тогтоох, усны сан, айн сан бүхий газарт ашигт малтмал хайх ашиглахыг хориглох гэд манай улсын аюулгүй байдал стратегтэй холбоотой хид хідэн чухал хуулийн төслүүдийг битүүн хүртэл хилэлцэхээр төлөвлөсөн байна. Энэ технологиг үе үеийн парламентэд аль олон судал авсан нам нь хүчндэж хэрэглэдгийг гишүүд өөрсдөө батллаа. Одоо баярын уур амьсгалд орон шийдчихдэг ийм асуудлууд байгаа. Та бүхэн сайн хараарай. Гацууртын ордын асуудлууд. За тэгээд мөн одоо юуны ашигт малтлын хувьд өөрчлөлт орулж байгаа, урт нэртэй хувьд өөрчлөлнө гэд. За энэ урт нэртэй хувьд өөрчлөлт орсноор бол нөгөө ой нөөц усны сав бүхий газрууд бол хүндрэлтэй нөхцөл байдал орно. Нэг хуулийг өнөөдөр өргөн барьт. Болохгүй болоод эсэргүүцэлтэй тулхаараа дадал зарлаад маргаан шин буцаагаад өргөн барьт. Тэгээд цаг хугацаатай шахаж чагаад одоо тодорхой судалгаа шинжилгээ хийхгүйгээр батлагддаг ийм зарчим яваад байгаа учраас энэний эсрэг байгаа. Өрийн удирдлагын хууль бол энэний жишээ. Улсын хурал ингэж сэмхэн гинэт хувилдаанаа шийдвэр болгож гаргадгийг улс төрчдийн араар тавилт гэж нэрлэж болохоор ойрын жишээ гэхэд яг наадмын өмнө цагаан суврагын ордыг гинэт хилэлцэх асуудалд орулж ирээд хувийн компани мэдээлэл өгч байсан. Ингэж ард иргэд баяр наадамд анхаарчсан байхад гинтийн шийдвэр гаргадаг бохир технологиг голцоо ардчлалд шилжиж байгаа орнуудад хэрэглэх юм байна. Ардчлсан шилжилт хийж байгаа орнуудын үед ийм одоо улсын хурлын юм уу парламентаас гаргаж байгаа шийдвэрүүд нь ямар нэг байдлаар ийм одоо хуульдааны шинжтэй гардаг явдал их байдгийг тэгээ үүнийг талсан зогсоох чиглэлээр ч юм уу эсвэл улс төрчдийн ёс зүйн хандлагыг төлөвшүүлэх чиглэлээр бас янз бүрийн хууль эрх зүйн баримтчгууд боловсруулдаг тий. Улс төрчдөд одоо ёс зүйн кодекс, ёс зүйн дүрм журам гаргаж мөрдүүлдэг юм хандлууд бол бий л дээ. Улс төрчдийн ийм араар тавилтанд хуртахгүй тулд хэвлэл иргэний нийгмийн мэдээлэлтэй сонор байх, улс төрчийн ёссон дүрмийг батлах, жагсаал цуглаан хийх гэсэн аргууд байгаамаа. Бүр эргүүлэн татах хуйлтаач байж болох ч гэсэн ойрын үед Монголын парламентаас ийм шийдвэр хүлээлтгүүг судлаач ажиглажээ. Одоо гол төлөв одоо явцуу хэсэг бүлгийнхний хэрэгжихийг хамгаалсан ч юм уу те. Эсвэл тэдгээрт үйлчлэх зорилттой. Эсвэл олон нийтийн зүгээс нэлээд шүүмжлэлт агуулах магадлалтай гэсэн тийм шийдвэрүүдийг улсын хурлд их оруулж ирж баталдаг явдал бол нэлээд жишг болчлоо л доо. Яг энэ бол өөрөө их сөрөг үр дагавартай зүйл л дээ. Учир нь юм гэхээр одоо тоолбол энэ байдлаас болоод олон нийт сонгогчид бол улс төрт итгэхгүй. Дандаа одоо юу гэдэг тэр улс төрчдийн хийж байгаа үйлдэлүүд нь өөрсдийн төлөө биш юм аа гэдэг энэ нөхцөл байдал гүнзгийрэх улмаар одоо арчил өөрөө утга чанараа алдхад бол нэлээд сөрөг нөлөөцөөс юм л хандлага явж байгаа юм л да.